Манай энэ хотон угсаатны эмэгтэй хүмүүсийн хувцас одоо ер нь манай ойрд эмэгтэйчүүдийн хувцсыг ингээд хараад ажиглаад байхад дөрвөөд, баяд, загчин, торгууд ч одоо ийм том дэрвгээр цагаан захтай байна шүү дээ. Тийм байна. Аа. Тэгэхээр манайхан тийм цагаан зах байдгүй. Өнгөний хувьд бол яг үндсэн уламжлалт өнгө нь хар өнгөтэй. Одоо энэ ингэн нь ингэж шулуун орж ирсэн. Ийм л байгаад байгаа. Одоо хотон одоо Чачваг, чачваг эмэгтэйчүүдийн чачмаг, чачмаг Энийг бол одоо тав гин. тав гэж хэлнэ. Энийг нь бол ишгэн. Тэгээд өсөн хоёр ингээд дутгшаагаан гурав сүлжээд ихөө урт юм Энэ иш рүүгээ хийгээд иш дот доороо нь ингэж доор нь ингэж нүүж тавьж уяад их нилээн бүдүүхэн тийм тавин зүйтэй бүр тэрийг уйдаг. Тэгээд тэр утас нь ингээд бүр энэ эхэнд нь ингээд утас нь бэлэн байж байгаа. Тэрийг нь шууд ингээл доошо үснийхээ үзүр хүртэл уяад ингээл чангалаад орхичихдаг.